За, тэмээний ноосон дээр ямар урамшуулал олгож байна? Хэдэн төгрөг олгоод байгаа вэ? Тэмээний сүүн дээр ийм урамшуулал байдаг юм уу? Болорчулмаар хариулъя. Улсын их хурлын 30 дугаар тогтоолын хүрээнд бид нар энэ хонь тэмээний ноосонд мөнгөн урамшуулал олгодог журамтай энэ журмын хүрээнд тэмээний ноосны килограмм тутамд нь 2000 төгрөгийн урамшууллыг олгодог байгаа. За, энэ нь бол ноосон бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн холбоогоор дамжуулаад, за, үндэсний үйлдвэрт тушаагдсан тэмээний ноосны килограмм тутамд нь 2000 төгрөгийн урамшууллыг олгоод явж байгаа. Тэгээ жилдээ бол нэг 1900 тонн ноос гардаг. Тэгээд эндээс бол урамшуулалд тодорхой хэмжээгээр хамрагдаад явж байгаа. Энэ бол 2013 оноос одоо хэрэгжээд явж байгаа ийм журам байгаа. За, сүүн дээр бас урамшуулал олгож байгаа. Бид дотоодын сүүний боловсруулах үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх, үйлдвэрлэлийн аргаар бэлтгэсэн сүүний хувь хэмжээг нэмэгдүүлэх зорилгоор сүүнд одоо урамшуулал олгож байгаа үндэсний үйлдвэрт тушаасан. За, энэ дээр бол ингэний сүүг одоо үндэсний үйлдвэрт тушаасан тохиолдолд.